Хүүхдээ авсан. За. Видео ч одоо хэдтэй гэлээ? 25 таа. Оо, хүүхд гаргаач. Өдөр хүүхд гарахгүй юу гэжсэн. Оо, харин тийм ээ. Нөхөр битэр төлөвлөө л аа. Юу төлөвлөх? Анхны хүүхд чинь шууд хүнстэйг ирдэг юм. Төлөвч төлөвлөөд ах юм байхгүй. 30 хүрчүүл чиний бие одоогийнх шигэ байхчгүй. Тийм болохоор одоо иртгэн төр төр төр. Одоо энэ танай охин чи гараас гарчлаа шүү дээ. Дүүг харахад болчлоо. Одоо тэг яс дүү гаргаж өгч ганцаар минь ойлгож байгаа хань болгоод Харин тийм бас батгал юм. Ботоод ах юу ах вэ? Одоо бушуухан дүүг нь гаргаж өгөө хоёлаа хөөрхөн шүү дээ. Танай хоёр бүр хөөрхөн болчихжээ. Дөө. Айгуу хөөрхөн хоёр биендээ хантай. Тэгтээ тэгээ хоёр хүүхд хүүхд биш гэдэг юм дөө. Нэг нь байх болчулыг одоо нэг нь ганцаараа хэцүү шүү дээ. Одоо эртхэн шиг дахиад нэг хүүхд гаргахгүй одоо. Манай хоёрт гайгүй л юм та. Өө танаа гурав чи өстө гараас гарцаа. Одоо гяс нэг нь гаргаа одонгоо аваач юу хийгээд байгаа юм бэ? Бас тийм санаан зоргоор гэж юу ах вэ? Одоо аав аав юу хийсэн? Юу ийм том болчиход очиж дүүгээ гяс сэв идэл аваа явна одонгоо. За миний охтыг авч. Өө. Танаа эд чи нэлээд том болчихжээ. Харин тийм ээ хөрхөн маазтай голлаа. Гэхдээ тэгтээ сако чи одоо ажил төрөл хийж Харин тийм ээ Тийм хүүхд хүүхдээ хийсээр хүүхдийнхээ доороос гарахгүй сайхан хамт олонтойгоо гадуур татвар яваач нөхрөөрөө тижээгээл гэртээ гэж ханаа аж одоо чи ажил төрөл хийхгүй бол энэ хэд чи хэн тижээх юм. Окей. Би одоо хэдэн хүүхд гарвал таны аманд багтгаа болох вэ? Таачтай бас хэцүү юм бэ. Бэлэн надад тамаа бэлэн. Боо биш жоо биш миний амьдрал.